Сайн байна хүн дэтэн манай харагшад. Мөнгөн цэргэд амжуулгада бид Бурятынга мэдэр зони өрж. Бурят Ардынга ирээд тухай ямар ханамжтай явдаг ямар бодол толгой соогоо тэр явдгын мэдэх тодорхой хэл хазарлагтайгаар энэ төр асуудлуудыг тавидаг заншилтай гэж бид тийгж өнөөдөр бид мөнгөн цэргэд амжуулгада хятад гүрэнд төрж үдэхэн тэндэ хургуулэ хэж мөргөжл эзэмшэнч яа хүлээ үйдэ Байгал театрта хөдөлж байгаа үед манай эгэл дуртай дууштай нэгэн бол шадан бүтэдэ дондог сэрэн дуушны уриад хөрлөх гэж байна гэж сайн байна уу? Сайн байна, та сайн байна. Сайн байна. Тэгээд л юм гэж танатай энэ хөрлөлдөө яаж хэлэх гэж шийдчихв гэж бодлоготой болно да. Би нэг ийм тамны хэдэн жилийн сана Байгал театрт оролцоод. Яг 8 жил болов. 8 жил болж байна. За чи тэр 8 жилийн сан Бурят орн руу анх төрөжчөө ерхэд утнэ. Бурят хөлнэ, Бурят соёлэ. Бүри ихэр хөлх болоо, Бурят сэтгэлэ гэх юм уу да тийм байдал. Ямар бай хэм гэж шүү. Тэр гэртнэ энэ ерх байдал. Ховила гэшгүй, ховила одоо болоог уу, руга болоог уу энэ талар хөржөгдтө. А нөхөн асуултыг хариулах болоход халтаа юм гэж намда миний хананд халт хөшөрсөг байнг ингээс яа би өөр ингээ азлаж байхан ирээд азлаж хийлэн театр байгаланга юмса жишээлж хэлэх үү миний анхан түрүн ирэхэд миний тий театр та балай ихэр бүр ядар ярилдаггүй шинж байгаа харахад шума тэгээд дандар жапович хэлэхэн дондогсрын ордоор мэтхгүй яагтэй гэж бүр ядар хуурлд хатны дээр байгаа гэж. Тэгээд танад баа бүрэд утгада бүрэд хэлээ яг хэрэгэнг анаас олж бүрэд хэлтэй хүнтэй яг хуурлд тэй гэж яагаан. Нэг хуурл дээр чиж хэл юм. Тэгээд энэ ерөнхийдөө та ганц театртаа яг театр хага дур баа явна. Дошин гэсэн нэ зүрхшин хүн гэсэн нэ баа олон нийтийн дунд олон нийтийн ажил хэрэгэ хүн болно гэж бодчихэд ара зонтой харилцах үед бахал энэ ямар шиг товчлох гэдэг байгаа бариад хүн байдалд энэ би асуудалдаа юунд дэгэд хариу тодорхой хариу хүлээгээд байна биш гэдэг ус ааша би энэ хөрлдөг баха гөрөн гөрөнд нютг нютг та манай бариад зон Монголд хитэт орто ирээд юм нэ ямар шиг байх гэж би нэг төгөлж харах хил нэг хүсэл байна лээ тэгээд энэ асуудалдаа тодорхой хариу тань хах хүлээгээд За тэгэхэд би манай тэндхээ өөрөнгөө нютгаанга тэндхээ зануудаар авж хэлэх үү? Манай тэнд юм дөмдөт улс гэж хэлнэ гэж хэлдэг даа хэдэд гөрөн. Тэгэхэд тэнд гүжи ана усон таатай үндэстэн гэжээгээд гүжиш монголоор хорнох юм байж даа. Мандад бүр ядуу чан дүвэн тэндмний дагуур өвөнк одоо тэгэхэд нөө барга орчин харчин монгол нуу тэгээд олон яатнууд байна гэж та олшон. Тэгээд эдгэрсний бага хургуулж игээд орходоо монгол мөн монгол хэлэн дээр хуурна. Бас хуушин монгол хэлэн дээр и ё хуушин монгол хэлэн дээр болоод юм хятад хэлэн дээр. Өшө 3-ийн мөн англи хэл нэг чангийн ха хурж хэлэв шүү дээ. Сашин чин гэж хэлэхэд мөн энд байжаа хада залуу зонод энэ бид бурят гэж би юунд зарим зонод хэлдэг юм байна. Би бурят би юунд би бурятар хэлэх үгүй хүн би. Хурж ээ. Ага оройдо мэдхүүгүй зон чиж яналда. Бурят хэлээ хурж байна. Тийм хамгаа дээд тиймс хилтэй байгаа хада. Одоо юм гэж та одоо тийм хүсэлтэй сэтгэлтэй байгаад тэр хэн ер нь хөлхө болоо таны ханамжаар ба манай бурядар дээр ирээд байгаа гэрэлтэй хайхан л ирээд юм анх хүлээж байна. Тийм бүтэ бурят хада тийм нэрэл бурят хада бүжи бурядаа дуугаргүй яах вэ гэж гордын хөвгдүүд хурн ёо хотын хөвгдүүд оролдож хуржээ нэг шууда тэрний сэнгэхэр ба хайшаахар байд.
энэ төрөшийн асуудал хайхлаад л энэ юу нүтг нүтгэ бариад зоны энэ бариад чигтэй үлх бариад чигтэй бариад хөл ёсдон шла хатган жи бариад энэ сахиж хэрэгэж явах өрхөн өсөн нүтг нүтг тондо Монголдон до хитэт бай хэм бариад уттон до ортон до чит хаанын энэ бариад чигтэй үлх өрхөн өсөл үлүү гэр бодно хаанын гэдэг хүн одоо соёл урлагы тэр ажил хэжээхэн санууд чигэл үхдийн ухаан хаан болох юм гэдэг хамгаа гол юм хүн хүн а хүн хүн хөл тэр хайшан гэд өдөнг үхлээ я аваад ямаа нэгш абхавас соёл урлага хөгжүүлэх цаашаа залгамжилж явах гэсэн хүн хүн эл ухаан хаа мөн үед төрөл ардынга тойлгоор хангаг үх дүүхэй дурдаа цэцгэлээ ханаагаад байха арга халаад байна гэж би бодох байна бидээ хүм бүхмнээ бахал энэ бурят дигэж ирээдүй домок бардмаар өрөгөө нэрлэж байха шадалтай байхын тулд хүс хөдөлмөрөө зориулах үе хатай болно гэж чигээд дуушид гэшмнээ бахал ихэл агуу их өөрг эм мөр дээр тэж явна гэж би бодох байна чигээд дуушид хүнээ сэтгэл рүү шууд сэтгэлтэй харилцдаг тийм зон гэж шавд чигээд дуушид ямар юм гэх яадаг гэж байна бурята бурят гэдэг үг өгөхөд тэгээд нам шиг нэгэд нэг ардэ дуушин да бурят ардэ дуушин болохны хувьд би ханхавэ би ганц юу ганцхан тэгээд бурят ардэн га дуугийгэд хой дараа үед да юу залгамжлуулах зүгээр дуулах юм яха ауриал хаха захаха азатэн бахл на сая норлиг үхлээ бурят хлээ бахал дагуудын нэг заахэ гэж би их хандаг би нэг халта шаан нэг хэжи шаан 2 3 ша зонд да хөндөртэй тийм нэг ойхон таарахын хоол өтэй да тийм зонот нэг тархиш захаар шинж байдаг тийм энэ талаар ажла явуулж хэлээд байна хүсэл байна нэг тархиш нэг өөрөнгөө нэг ийж тоолжи яваа. Тэгээ залуу юусаа хатгаад л үсэн хүн ард дээр дуулдуулна гэж шиг да. Тэгээд нэг мэддэг дуунууда шаддаг мэддэг шаддаг л юм уу дэл тэгээд л хүмтэн аянга тэн хийгээд заха ханаа бүй зүгэлд. Тамны ард дээр дуулдаг гүйсдэг дуушин Ихтэй ямар шиг дуул хавьяастай хүн гэж шавд. Тэгэд энэ ардэ эмгтэл дуулж явахад нэхэр зэрэг мөн үгээд яагаад төсгөд топшлот төсхө болоо ха. Ардэ дуу мөн үед хэр зэрэг зон хүлээж авна уу? Йоо үзэгшэд харагшда хэнаар хүлээж авдаг. Гэж хандаг юм. Юм байна да. Нэг аянган юм байна хай юм да ард юм надад өнө төр гоё аянга нөө тэр лаянга хаал болно да тэгээд энэ шангнагшда гэд наханы юу хуваарь их юм да таны голдуу ямар наханы зон шангнаж байна уу ямар наханы ямар наханы л гэж асууил да миний бодохоор тэгээд бах хэжээ ё концерт хөөс да тэгээд балтэнд яхад ал баалганс тэг хүн зон дээр хараад байха биш бахал энэ са театр са хоон зонууд их харангүйгээр баха нүдөөрэ шахан нэг харилсаж нэг дуулахар арга тавьдаг гэж тэ харахад юм байдаг олон хин ижир наханы зам байдаг ижир наханы зам нахатэ шул тэг дусон тоны ё юм байгаа залуушуд байгаа та тэг мал бурят хэлийг яагаан саялаг хэндо урхаанаатай. Тамны хайда баурынго концерт наад хэхэр төсөвлөж үнтэ булган талын аялга гэж гарчих те. Тэгээд энэ концерт наадандаа юм хөтөл бурят ардангал дуудуулах юм аавта. Энэ концерт наадын тухай хорж үү. Энэ юунд нэ булган талын аянга гэж хэлэвш гэж концертынга нэрээ өгөвш хэд олон хүн хонирхан ягаад буулаа болгон гэж. Булган байха байгаа үгүй гэж. Булган гэх юм нэр шиг тэр мне Монгол хүн бол шинэ гэжтэй. Булган гэхдээ
юм болсон. Тэгээд аянга аянга хэдэ тэрэний аянгагийн үе буруугаар ойлгох байна. Болгон тал хэдэ ямар тал хэдэ миний юу өөрөнгө хүн түрүү хүн утга хайхнаар л хэлхэд хэлдэг гэж та тэр халиун шинж болгон шинж өвгөн мод тэ сэсэг навсаа тэ тэр гоё баян тал баян талая болгон шинж тал гэд зөвлөд аянга энэ тэнгэр зарим хүн хэлнэ тэнгэр дуугардаг аянга тэр биш нэг дуунд аялга байдаг гэж та тэр дууи энэ болгон тал дээр аянга аял аянга туулж дуулж зэрилгэн сасууриа тоож яхад булган талын аянга дууны аялгаар хүнэ хоолойгоор аянгалуулаад гарж яхан тэр булган талын аянга гэсэн нэгэн нэрлэй. Энэ концерт наадамд нь танаагад нөхөөхөн ха батах уу? Ямар дуунууд идэвх? Концерт наада я энэ намхан доосон дуулах. Тэгээд намтаха хавсараад игээд хамхалсаад. Тэгээд 12 харийн энэ харийн 12 харийн 13-нд Буряат театрын тэзэн дээр юу Надя тавихав. Тэгээд та бүдний концерт наадамда өрөө живэний. Нятагад нөхөн ирэх үү? Ирэх. Их л гоё концерт наадам болох гэж би итгэлтэй байна гэж шээ. Тэгээд энэ ажилдат нэ. Хэр яв хан ажилдат нэ. Амжилттай хүснэ. Манай 50 хан асуудлууд та хариуг хандт нэ баяртай байна. Тэгээд 12 харын 13-нд Буряат драмын театрын тэзэн дээр Байгал театрын дуушин шинхэн нэг хагаар бүлтэ эрхэм хөвөөдэй нэгэн бүтдээр дондог сэрэн өрөнгөө концерт наада тавих гэж байна. Энэ концерт наадад эрхэм хүндэт харагшд та бүдний морьж байна бэ. Зэ дахин уулзтраа баяртай. Thank you.